нөгөө жишээлх юм бол таны залуу байхад бидэрт маш олон сэдвүүд дээр ярьж болдгоо сэдв. Жишээлх юм бол таны гоё жишээ татсан тий. Эмэгтэй хүмүүс тодорхой хэмжээгээр ээж охин хоёр ч юм уу хоорондоо илэн далангуу гоё ярьдаг юм байдаггүй байлаа гэдгийг чи. Тэгээ энэ талаар гоё дэлгэрүүлээд яриад та ямар байгаасаа гэж юу н хүсдэг эмэгтэй хүмүүс ээж хүн охинтойгоо ямар харилцаатай байвал яг одоо ингээд илүү гоё дэлгэрэнгүй мэдээд авсан хүний өнцгөөс харах юм бол ээж охин хоёр нь ямар харилцаатай ээж гэдэг хүн охиндоо ямар зүйл зөвлөдөг байвал бас гоё байдаг юм бол бидний үед яг одоо үеийнхээс яг юугаараа жоохон өөр юм бэ гэхээр яг л тийм байсан. Жишээлбэл ээж охин хоёр хоорондоо бүр ингээд сайхан яриад одоо миний охин ингэдгийг шүү тий. Ийм одоо эмэгтэй хүн одоо биологийнхоо хувьд ч юм уу тий. Одоо ингэж өөрчлөгддөг шүү гэдэг ингээд нэг нари юмаа ингээд нэг тийм ярьдггүй тийм үе байсан л та. Тэгэхээр яг ихчнэр бол ингээд хэлнэ л дээ. Янз бүр тухайн одоо зарим ихчгүй бүх охин байгаа штэ. Ихчгүй ч охин байгаа. Тэгэл яг биологийн хувьд өөрчлөлт гараад ирэхэд зарим хүмүүс цочролд орол, зарим охтууд цочролд ороод ингээл яхаа мэдхгүй ингээд сандраал тий. Эхний одоо сарын тэмдэг ирлээ гэхэд чинь юугаач мэдэхгүй ингээд айсан цочирдсан тиймэрхүү бас тохиолдлуудыг би сонсч л исэн л та. Яг миний хувьд бол азтай бай олон ихчтэй болохоор тэгэл ихчнэр маань хэлээлээ өгдөг гэсэн тий. Гэхдээ яг ээжээсээ сонсдгоо ээж бол тийм юмд ярьдггүй тий. Өөр одоо хөвгүүд аавтайгаа өвгүүдийн хувьд ч гэсэнтэй бас тий. Анхны ингээл нөгөө хайр сэтгэлийн асуудал гэдэг юм уу. Ер нь охид хөвгүүдийн анхны тэр одоо хайр дуудлага чи нарийн нандин одоо юу гэдэг юм байдгийг шүү тийм байдгийг шүү гэдэг ер нь нэг тийм сайн мэдэр хэлж ярьдгүй л байсан. Тэгэл дөнгөөрөө л ингээд өөртөө явцгаасан тий. Яг хангалттай байсан бол таны бодлоор тэр үед ер нь мэдээлэл их ховор байсан. Бид нэр ном л их уншдаг гэсэн шүү дээ. Би ч тэгээд нөгөө 10 жил байхдаа номын сайн нөхөр 5 онцгийн эзэн гэл одоо нэг сургуультай нэг юм эрээн гастыг зүчээд л нэг юм бүлмийн зүйлийн дарга марга гэл юм норцоо л нэг яваад идэг нэг тийм адтай тийм нэг юу огтуд идэг шүү дээ. Нэг тийм л огтуд нэг байсан юм шиг байгаа да бодож байгаа. Тэгээд тэр мэдээлэл болохоор тэгээд номноос авдаг. Багш нар бол тийм нарийн мэдээллүүд биднэрт төлөхгүй шүү дээ. Хичээлэл яг заагаал явцдаг. Харин урлаг соёлоос бол маш их мэдээлэл авдаг гэсэн гоё. Одоо нэгдүгээр ангид ороод цасаа охин болоод ерөөсө 10-аад төгслөл жил болгон цасаа охин болоод гоё бэлэг аваад тий. Тэгэл тэр мэдрэмжүүд тэгэл тэр нэг тийм гоё юунуудаас ингээд мэдээлэл авч том хүмүүстэй одоо тий. Яг дөрнө гэдэг чинь ингээд дандаа том ах эгч нартайгаа цуг байгаа шүү дээ тий. Багш магш нартайгаа тэгэл тэр үеэс л мэдээлэл аавна да. Яг нөгөө нийгэм хамт олонны зохион байгуулалт гэдэг зүйл авсар сайн явагдаж байсан байна. Гэтэл нөгөө хувь хүн тал руугаач гэдэг юм уу маш нөгөө нэг хувийн нууцуд байдаг тэр их нандин хайр сэтгэлийн харилцаач гэдэг юм уу аль эсвэл бэлгийн амьдралын гэж гэдэг юм уу хүний бийцэг би яаж өсөж хөгждөг вэ гэдэг зүйлийн боловсрал нэлээ хаалттай ном сонин сэтгүүл байдагчгүй байсан юм уу? Социализмын үед бидний чинь тийм ээ хөдөлмөрөөр л хүмүүжүүлдэг гэсэн. Одоо гэр ахуйн хичээлгээл одоо юм оюулна, нэхүүлнэ, тий хатгуулна үнэхээр гой юмнуудыг хийлэгдэг. Тэр яг хөдөлмөр дээр үндэслэн биднийг хүмүүжүүлнэ. Маш их дэндүү их мэдээлэлээр ингээ бөмбөгдөөл идэггүй яг хөдөлмөрөөр ингээ хүмүүжүүлсэн. Тэгээд нөгөө орчин тойрныгоо бас яг ингээ хөдөлмөрөөр нь хараад үнэлсэн. Одоо ингээд би ингээд зураг гадаа байдаг чинь би аваасаа бас ингээд нөгөө хараад одоо амьд ингээд жишээг ингээд хараад өссөн болохоор
Ингээд юм байна гэ юм ихтэй айгуу тийм нямбай бүр ингээд бүр төгс төлөвлөлт болохгүй л ингээд тэрийг ингээд хичээгээд хийгээд идгийг би хараад идэг гэсэн баггүй. Гарын түүтэй. Янз бүрийн гоё юм хийн. Тэгээд тэр энэ нөгөө одоо жишээлбэл хүний ингээд нэр төмөр дээр ингээд хүний нэрийг сийлээд ингээд нөгөө хамаг хийчдэг ч юм уу тий. Тэр ингээд гоё юм хэмээ хийгээд ингээд тэрийг хийгээд ингээд одоо даалуу малууг ингээд хийчдэг өөрөө хийчдэг. Тэрийг ихтэй бүр ингээд бүх нүх болгоныг ингээд гоё гонцгой биш ингээд яг бөөрөнхий гарах гад ингээд гоё гараараа ингээд сийлээд сууд юм уу тий. Тэгээд тэр мөрийн ингээд бүгдийг хараад аавыгаа нөгөө чөлөө цагаараа хийж байгаа шүү дээ. Тэр чи ажилтаа хүн тий. Умдад ч юм эсвэл бүр тэтгэвртэй гарсныхаа дараа ч юм ингээ хийж байгаа. Тэгээд тэр мэрийг ингээ хараад өссөн. Тэгэхээр тухайн үед бол хүмүүс зүгээр нэг юмар бөмбөгдүүлээл ингээд мэдээлэлээр бөмбөгдүүлээл тэгдийн тэр чинь ингэх хэстэн байна ингэх хэстэн байна гэд бидний замыг хурдсах гээд айгүй тийм хитрхэх мэдээлэлээр өгөөд хахаар бүр нөгөө ядраагаад ингээ болоод юу амьдрал чи айгүй хэцүү юм байна гэд ингээд ойлгочдөг ч юм уу тий. Бидний үед бол тийм байгаагүй. Амьдрал хэцүү юм байна ч гэж боддоггүй. Зүгээр л айгүй гоё л байдаг л байсан. Ер нь бол Цонго тайм тэгэл бац шураа хангачаал явж идэг. Яг нэг юу лээ эрүүл мэндийн боловсрал талын тийм одоо сургалт хичээл явагддаг байсан уу? Тухайн цаг үед байсан. Эрүүл мэндийн хичээл одоо юу вэ штэ одоо жишээлбэл иргэний хамгаалтын хичээл гэдэг авдаг байхгүй юу. Тэгээ иргэний хамгаалтын хичээл дээр нөгөө охтуудаа бас нөгөө сувлагчийн тий тэр мэрэгчлийг заадаг гэсэн байхгүй юу. Эрүүл мэндийн талаас. Одоо хүмүүс одоо жишээлбэл манай багшлаа цагаан будааг би бол тэрийг одоо мэдхгүй үнэхээр зөв зааж одоо хэлсэн үнэхээр батлагдсан уугүй юу гэдэг юм. Одоо цагаан будааг ингээд угаагаад тий хитрхийн угаагаар ингээд Б витамин найралцдаг. Тэгээд Б витамин найрлахаар бэри өвчин тусдаг гэсэн нэг тийм баг хүүхэд байхад нэг тийм тархинд ингээд шингээсэн. Тэгэл би одоо ч гэсэн цагаан будаагаа угаахтаа бүр ингээд олон дахин ингээд ямар цагаан ус гарахгүй болтон тэгж угаадаггүй. Нэг угаалтаар угаачаал тэгэл дараачихын ингээд усаа ихээр ингээд усан жоохон ингээд баг зэрэг тунгалагч цагаан болдог шүү дээ. Тэгэхээр энэ чи Б витамин байна гэх тэгэл цагаан будаага агшаадаг болцсон байсан. Тэр одоо баг байхад багшийн зааж өгсөн л юм шүү дээ тий. Тэгэхээр бидний тархи чинь нөгөө ингээд багада ямар програм авсан яг тэрүүгээрээ ингээд хүн чинь тий айгүй их тийм амьдралдаа оролцуулдаг. Тий итгэл үнэмшил авдаг. Тэгэхээр тэр нь болохоор айгүй тийм нэг байгалийн гаралтай гэдэг юм уу тий. Байгалийн гаралтай одоо хүнс гэдэг шиг байгалийн гаралтай итгэл үнэмшилтэй бид нарыг ингээд нэлээ их суулгасан байсан. Цэвэр байна те. Янз янз бодохгүй юмнууд нь баг тэгээд яг байх ёстой юмнууд нь орох ёстой зөв оролтууд нь суур болоод өгцөө. Тий, би бол тэгж хувьдаа айгу үнэлсэн ер нь. Өөрийнхөө тэр багтаа авчихсан тэр одоо тэл үнэмшлүүд бол тийм ер нь нэлээ тийм байгалийн гаралтай байсан шиг. Yes, зүгээр энгийн жишээ ярих юм бол ээж аавынхаа үеийг өөртөөгөө харьцуулаад үзэхээр яалтгүй ээж аавын маань үе хэдийгээр маш их ажилдаг байсан боловч нийгмийн одоо зохион байгуулалт гэдэг зүйл перфект байсан учраас тэр хүмүүсийн залуу нас нь улс их орондоо ингээд чөлөө завгүй ажилласан хэдий ч завсраар нь авийнхны амьдралыг зохион байгуулаад тодорхой хэмжээгээр өөр хөвгөд гаргалаад тэдэр нь ингээ яаш шилжцэрлэг сургууль гэдэг ингээ зохион байгуулалтанд оруулаад явуулцдаг. Тэгээ өөртөө болохоор ажиллаа хийгээд хамт олонтой байгаад нийгмээ зохион байгуулж байгаа бүх арга хэмжээ юмд ингээд чөлөө завгүй тэднэрт ингээ өнөөдөр энэ залууч бидний яриад байгаа шиг эмбороос суух ч юм уу янз янзын юм хөдөлгөөн хийхгүй болохоор хүний нэг оюун санаа нь ингээл зэгцгүү болоод энэ тэндээс авч байгаа тэнмэл бодлоод ингээд өөрийг нь идээд мэрэд л байдаг юм байна л да. Тэр нийгэм байгаагүй угаасаа бүх юмнууд гойлдорлогоор аваалаа. Бас нэг тийм зөв систем байх гэдэг нь нэг талаар нь харах юм бол мэдээж иргэдэнд чинь авах чинь би хаях чинь би гэдэг шиг
Тэгээ яг манай ээж аав бол яалтгүй айгүй азтай хүмүүс байгаа байхгүй юу. Залуу насны улсын хорныхоо төлөө ингээд чөлөө завгүй ажиллаад тэгэнгүүтээ төвчгөрч сумгуудаа дахиад хүүхдүүд нь том болчлоо. Тэгэнгүүт нь бид нар чи өнөөдөр тэтгэвэр эдийгээ тэтгэвэрч сууж байгаа ч гэсэн нөгөө нэг нийгмийн зохион байгуулалтын үүднээсээ идэвхтэй байдаг гэсэн тэр хамт олонтой байдаг байсан тэр сэтгэлгээ нь тэдрийг ингээ бас ингээл найз нөхдөөрөө цугларах ч юм уу одоо сум орон нутгаараа цугларах ч юм уу тийм арга хэмжээ ингээд аяанда зохион байгуулаад өөр хоорондоо зохион байгуулад ингээд айгүй сайхан баясгалтай зингэлтэй ингээд нэг л завгүй хүмүүс яваад байгаа байхгүй. Одоо гэтэл чи намайг ингээд харах юм бол сургууль соёл гээл ингээд бид нар чи 90 оноос хойш чи ингээд нэг бужигнсан эдгээр хамт олонтой болсон ч гэсэн бидний нөгөө нэг явдаг жим хийдэг зүйл чи шал өөр болчиход байна шүү. Түүнээс гадна нийгмээс зохион байгуулж байгаа ч гэдгийм үү нэг та нарын үед зохион байгуулж байсан тэр нэг шал өөр нөгөө сэтгэлгээний юм байхгүй болчих байгаа байхгүй. Тэр чинь нөгөө бүх юм бужигнаад юу хүн болгон ингээ амьдралын төлөө мөнгө олохын төлөө ч гэдэг юм. Тэгэхээр яалтгүй миний залуунаас ч гэдэг юм арай нэг юм тэгж явж байгаа гадаад руу гарч ирээл тэгэл шал өөр амьдрал орчинд орж ирээл тэгэл ингээл 0-аас 1-лээр ингээл чадан ядан ингээл явж байгаа юм л та. Тэ гээд ингээ харьцуулахаар яалтгүй та нар бол ингээд айгүй гоё ингээд нэг бүх юмнууд наадтай. Тэр хүмүүсийн оюун санаанд юм сэтгэл зүйн юу гэдэг юм дарамтч гэдэг юм уу тийм юм огт үүсээгүй чөлөө завгүй гэгээ мөрөөдөлтэй тийм шал өөр л яваад ирсэн байна л та тий. Тэгээ яг өнөөдөр залуучуудын хэдээс эдийн нэг магадгүй 20-30 40 насны хоорондох залуучуудын сэтгэлгээг ингээ харах юм бол бүгд л тодорхой хэмжээгээр айгүй хэцүү байдалд орсон те хаана юу вүлээ би юу вүлээ гэдгээ бас ингээд тодорхой хэмжээгээр мэдхэд хэцүү дээш нь доош нь амьдрал нь ингээл өксөж уруудаал те бүх юмнууд л угаасаа сэтгэл зүйн сүнсэн биений ядраад байна шүү дээ те. Яг яагаад би тийм болов гэж би бас ажигласан байхгүй юу? Тийм байна. Миний бодлоор бол одоо ингээд яг бодлоор болж гэж биш. Ерөөсөө мэдэрч байгаагаар тийм ээ. Энэ бидний тухайн үеийн хүмүүсийн амьдралын нөгөө чанар, одоо хүмүүсийн амьдралын чанар хоёрын тэр жинхэнэ мөн чанар нь өөрчлөгдөж байгаа байхгүй юу? Яг өнцгөөс харагдах байдлаасаа бол орчин үед бол маш өндөр гоё том барилгууд маш их материалын юмнууд бол илүү их хангалттай гоё бий болцсон. Гэтэл нөгөө хүний амьдрахад хэрэгцээтэй суур одоо амьдралын чанарыг хангах тэр одоо үнэлэмжүүд гэдэг юм уу? Тэр нь одоо хамгийн нэгдүгээр хүн агаар амьсгалах хэрэгтэй. Цэвэр агаар амьсгалах хэрэгтэй, тий? Хоёрдугаар эрүүл хоол хүнстэй байх хэрэгтэй. Тийм ээ. Гуравдугаар сэтгэл ханамжийн нийгмийн тийм ээ тайван тэр сэтгэл ханамж тэр нийгмээс орж ирж байгаа тэр одоо урсгалын тэр энергийн одоо тэр хад жаргалын мэдрэмжүүдийн тэр урсгал орж ирж байгаа. Одоо энэ гурав чинь бүр маш чухал үндсэн амьдралын жинхэнэ нөгөө юу гэдэг чанарыг илтгэсэн гурван юм байгаад байгаа юм. Энэ байхад хүмүүс бол ерөнхийдөө ингэж гоё эрүүл мөртлөө тайван байна. За эрүүл тайван байхаар хүү яах вэ? Мэдээж хэрэг өөр дээрээ байна. Мэдээж хэрэг гоё дотоод гоё мэдрэмжүүдээ сонсно. Тэр сонсон дотоод гоё мэдрэмжүүдээ бусдаа хуваалцсан тий. Хин хэрэг яадаг бусдаа бас ингэ гоё жаргалтай мэдрэмжүүдийг өгнө. Одооны байгаа нийгэм маань болохоор эсэргээрээ болчиход байгаа байхгүй юу? Энэ гурав чи яг алдагдчихад байна. Одоо бүр эрүүл гоё тийм агаар одоо ялангуяа хотын хүмүүст тий эрүүл хүнс яг тэгээд тэр нийгмээс ирж байгаа тэр гоё аз жаргалын мэдрэмж тэр нь ингээ бүр байх болсон. Тэгэхээр амьдралын чанар чинь илүү ингээд нөгөө даагуур мөн чанар нь даагуур болоод ирж байгаа. Бодолчдыг ингээ яагаад хямраад байна? Яагаад ингээд ууртай байна? Яагаад ингээ бухимдаад энийг үнэхээр ойлгохоос өөр арга байхгүй. Тэр буруу өгч ерөөсөө болохгүй.
байхгүй. Яагаад бол бид нар тэр суурь нөхцөлийг бүрдүүлж өгч чадаагүй шүү дээ. Амьдралын үндсэн хэрэгцээ тэр амин эрчмийг нь бид нар өгч чадахгүй байна. Амин эрчим хүний яг жинхэнэ амин эрчим байж тэр хүн өөрөө амьдардаг. Тэр амин эрчим байхгүй болохоор ч амьдралыг нь хумслаад хулгайлаад байна. Тэднийх нь ад жаргалтай тэр мэдрэмжүүдээс нь нийгэм хумслаад байхгүй болгочихно. Тэгээд бид нар эсрэгээрээ муу хүн, муухай хүн муу үйл хийдэг хараагаа зүгээд үзэн ядаад байна. Энд чинь тэгээд чинь нөгөө нэг худал формогийнхаа юунд орчоод байгаа болохоор тэр худал формогийнхаа энергиэр бөмбөгдөөд байгаа болохоор тэднэрт чинь тэр мэдээлэлээр одоо аль мэдээлэлд итгэхээ мэдэхгүй болчихно шүү дээ одоо залуучууд чинь. Тэгсэн тийм нөгөө уур бухимдлаараа гаргаад ирсэн тийм ээ. Тэгээ нөгөөх нь болохоор буруу хол сурталчилгаанд одоо буруу гэдэг юм уу өөрийнх нь зүгээс бол үнэн байгаа шүү. Тэр үнэн юунд автагдчихсан. Өөртөө үнэн байгаа юм да. Тэгээ тэрийгэ бусдаа цацаад идэг. Айдсуудаа цацаад идэг. Одоо дээдсүүд нь хүртэл айдсуудаа арт түмлүүгээ цацаад байна шүү. Тэгэхээр чинь ингээд нийгмээр системээр айдсаа бие биен рүүгээ цацаад нөгөө хайр гэж юм байхгүй. Хайрын мэдрэмжээр хайрын гоё энерги уусгал хайрын тэр гоё өгөөчтэй тэр ажиргалтай мэдрэмжүүд нь бие биенээс орж ирэхэ болчихсон. Ерөөсөө бие биенээс өрсөлдөд яаж илүү их материал цуглуулчих вэ? Яаж илүү их гоё харагдчих вэ? Яаж илүү их баян тансаг ингээд өөрийгөө таниулчих вэ? Тэгэнгүүт нөгөө нийгмийн ихэнх хэсэг нь тэрлүү ингээд нэг давалгаалж идэг. Тим хүмүүс рүү ингээд хандаад давалгаалаад би бас юм болмоор ингээд хатаач дөөний ингээд одоо юу гэдэг тийм ээ өөртөө өөрийгөө баасан ингээд бүх тийм мэдрэмжүүдээр ингээд бие бинийгээ бөмбөгдөөд ингээд тэр чинь ингээд ерөөсөө секс хүлжээ шиг ингээд бид нар чинь цаана угтаа бол бид нар чинь нэг гээд байгаа шүү дээ. Тэгэхээр нөгөө нэгдмэл чинь ердөө ингээд нэгдэх тал руугаа биш цацраад ингээд өөрөөр тийшээгээ явах тал руугаа ингээд чиглэлчээд байгаа. Хизээч нэгдэхгүй шүү. Тэгээд тэрийг ингээд яриад байна л да. Одоо бол миний дотроос одоо тийм л яриа орж ирээд нь шүү дээ. Би бол ийм яриа гэж одоо бодоочгүй төлөвлөөчгүй угаасаа мэдгичгүй. Ингээд цаанаа ингээд орж ирээд яриулаад байгаа гэдэг чи одоо тэгээд юу гэдгийг ийм л байгаа л юм байна л да. Ер нь жишээлх юм шийдэл олохын тулд бид нар заашгүй зохион байгуулалтанд орохын тулд нэг толгойтой байх шаардлагатай байх л да. Нөгөө нэг үнэт зүйлтэй те бид нар өнөөдөр яг нэг гэмт зүйлээ мэдчихвэн гэдэг дээрээ бас их ярилцах ёстой юм шиг байгаа юм тийм ээ. Таны хувьд ер нь монголчуудын гэдэг юм уу монгол хүний үнэт зүйл нь яг юу байх ёстой юм бол? Тийм. Ер нь бид нэр ингээд нөгөө нэгдмэл нэг одоо удирдлагатай толгойтой байна гэхээсээ илүү хүн болгон өөртөө одоо тэр толгойн болчих юм бол одоо өөрийгөө олоод өөрөө би гэд ингээд ямар ч одоо энэ нийгмийн энэ нөгөө юутай хамааралгүйгээр системтэй хамааралгүйгээр зөвөр ингээд өөрийгөө гаргаж ирээд тэгэнгүүтээ тэрийгэ ингээд юун дээр буулгаад одоо нэгснээр бэлэг талынхаа тэр өгөгдлүүдийг арга тал дээр ингээд буулгаад гаргаад ирээд хахад аяндаа тэд нар чинь хоорондоо нэгдээд тийм байх юм байна. Тэгэхээр энэ юм нөхөхөд энэ хорвоо дээр төрсөн юм байна те. Би нэг юмны чинь энэ хэсэг нь юм байсан биш тэгээд ингээд за би энэ хэсэг нь юм байна гэхэд нөгөөх нь би энэ хэсэг нь юм биш тэгээд би энэ ингээд нийлээд ингээд нэгдээд ингээд бид нар энэ энергиуд чинь ингээд бөмбөлөг болж ингэж энэ дээр цэврээрээ одоо дээд ертөнцөөсөө параллелаар одоо энэ аргын бэлгийн энэ амьдрал дэлхий дээр ингээд цэврээр нь буулгаад гаргаад ирэх юм бол эн чинь жинхэнэ өгөөд тэгээ биднэрт бие биендээ сүлбэлтэх юм байна. Тэгээд зүгээр ингээд нүүрэн дээр нэг баг зүчээд би ийм хүн гэдэг ингээд тэрийг батлах гад байх юм бол эн чинь бусд дааж хортой. Тэгээ бусдыгаа баг зүлгэхэд хүрэгдэг. Тэгээд дээрээс нь нөгөө одоо мөнгөний систем нэр төрийн систем тий одоо ашиг орлогын бүх юудын энэ системдээ ингээд
бүгд ингээ нэг бага зүгөд ороод ирэхээрээ ёстой холын бандангаа утгаад тэгээд нөгөө нэг бий болох гээд байгаа. Даалт ертөнцөөс дээд тэнгэрээс одоо бид нарыг энэ хүн төрөлхтнийг бий болгох гээд байгаа тэр гоё одоо далтаа бий болгоцсон тэр деваачин шиг тэр ертөнцийг одоо энэ дэлхий дээр ингэ яг буулгаж ирэх гээд тэр зорилгот нь нийцэхгүй болчих. Зорилгын эсрэг юм хийгээд байгаа бол энэ зорилгыг удаашруулад одоо бүртгүүлээд ийна гэдэгтэй ер нь тийм яг ижлэгэн болж байгаа байхгүй юу. Тэгэхээр ерөөс хүн болгон та өөрөөсөө эхэлчих. Өөрийгөө засгалчаа. Одоо ялангуяа хөх толботой бид нар тийм монголчууд хөх толботой хүн болгон өөрийнхөө тэр дотоод ертөнцид байгаа алт ертөнцөө өнгөлөөд өөрийгөө энэ амьдрал дээр нэг юм яг зөв голдролт нь оруулаад явж байгаа хэлбэр нь эн чинь улсыг орондоо оруулж байгаа том үйл болно гэж хэлгээд байна тийм ээ та. Тийм тэр одоо маш том үйлдэл. Тэгээ нэг хүний тийм үйлдэл нэг хүний тэр өөрийнхөө одоо ертөнцөө ингээд гаргаад ирээд яг өөртөө үнэнч байгаад бууштай байгаад ингээд явах нь одоо бусад хүмүүстэй ингээд айгүй тийм сайнаар нөлөөлөд ирдэг. Хүн өөрөө баг зүгээгүй яг үннээр тий хамаагүй чи өнөөдөр мөнгөгүй бай чи өнөөдөр орон гэргүүч бай хамаагүй бүр ингээд тэндээ ингээд өөртөө үнэнч байгаад бусдад таалагдах гад баг зүгээд тий ингээ гүгээд байхгүй болсон үедээ чи орчныхаа сайхан хүмүүст ингээ нөлөөлж байна. Айгуу гоё тийм энерги өгч байна. Өөрийнхөө тэр аж аргалаасаа мэдэрсэн тэр мэдрэмжээ хүмүүст ингээ орчиндөө өгч байна. Эн чинь өөрөө маш тийм чухал тэгээд маш тийм өгөөчтэй одоо өглөг байхгүй юу. Тэгэхээр хүн болгон өглөгөө өгөөд эхлэхээр энэ нийгэм чи яах вэ? Өөрөө аянда цаанаасаа гэж зэгцрээд систем нь ингээд одоо өөрийн систем гэдэг юм уу тийм ээ тэр байгалийнхаа юугаар ингээд сүлэлдээд ороод ирж байгаа. Та тэр жамаар байгалийнхаа өгөгдлүүдээр ингээд сүлэлдээд ороод ирсэн нэг алдаа байх. Яагаад гэвэл тэр алдаагүй болоод ирэхээр амар юмнууд амархан бүтээд ирнэ. Хүчлэл байхгүйгээр ердөө хүчлэл байхгүйгээр зүгээр чи өөрөө аж аргалтай байж хат л аяндаа ингээд орчиндөө нөлөөлөд эхэлнэ. Ямар сандаа тэр одоо дэлхийн нэртэд гүрүү гэж хүмүүсийн одоо юу йога майстер гүрүү гэж одоо садгүрүү гэж дэлхийн тэр хүмүүсээ одоо ингээд ярьж байгааг ингээд сонсоход ер нь айгүй тийм айгүй гоё юу хэлдэг байхгүй юу. Өнөөдөр чи нэг ад жаргалгүй ууртай тий нэг ингээд шунландаа баригдсан тэгээ бусад руу дандаа айдсаа цацж идэг тийм том компани захирал байснаас чи өнөөдөр зүгээр гудамжинд суугаад амар тийм гоё ад жаргалтайгаар гуйлгуугаад сууж исэн тэр нь илүү тэр хүмүүст гоё тий ад жаргалыг өгнө. Тэр чинь өөрөө ингэ чамаас оруулж байгаа. Заавал хүмүүсийг гуйлгчин бол гэж хэлж байгаа юм биш шүү дээ. Тэр чинь зөв дутах нь тийм байхгүй тий. Тэр хин байгаад ямар өндөрлөгтэй өөрийгөө ингээд харуулах гад ингээд дайраад ингээд бусад хүмүүсийг доромжлоод дээрлэхэд тий би гэд ингээд цээжэд илдээд ингээ өгөөжгүй амьдраад байгаа чинь тэр чинь чиний амьдрал биш ээ. Тэрний оронд чи гуйлагчинч байсан хамаагүй. Гудамжинд сайхан ингээ хүмүүс рүү инээдээ өгөөд түгээгээд тий хошигноод тэнд ингээ баясал төрүүлээд ингээ сууж исэн илүү чи юм гоё юм өгч байгаа шүү гэдэг. Тэр л мессежийг зүгээр хэлж байгаа байхгүй. Тэрнээс биш чи бити бол чи гуйлагчин бол гэсэн үг ерөөсөө биш шүү дээ. Нэг ийм дотоодын нэг ийм гоё юм хүмүүс ойлгочих юм бол ингээд ер нь шал өөр болоод ирнэ. Би ч гэсэн нэг амар тийм нэг энийг чинь нэг ойлгоцсон байгаагүй шүү. Тэрэл явж ирсэн шүү. Чичирээдтэй яаж мөнгөтэй оцгоо. Тэр талаа ингээд босчихоо гойлгочихоо гэдэг ингээд чичрээл явж ирсэн шүү. Тэгэл тэрэндээ өөрөө
бүдэрч унаад тэгэл нэг бол ингээл сайхан болвол тий. Тэгэл ингээл орон гой одоо тав удацаж очиж хөдлөг гадаад дотоодыг үзэл далаа хэрэг дээр амраал ингээл таашаалтай сайхан амьдралыг ингээл үзээд л явж л байсан ш. Тэгэл цаанаал тийм өлсөглөн ингээл цаанаал нэг өлсөм гэдэг юм уу тий. Юм ингээл сэтгэл ханахгүй ингээл яачих вэ гэдэг нэг л тийм сонирм цаад одоо юу юм тийм л байсан шүү дээ адилхан. Тэгэл сүнсний сэрэлтээ одоо юу гэдэг нэг цаанаасаа дотроосоо ингээд энийг ойлгоос сэрээд ингээд мэдрээд ирэхээр тэр чинь биш юм байна гэдэг. Энэ амьдрал харагдаж байгаа юм чинь бодит биш харин харагдахгүй байгаа юм чинь бодит юм а гэдгийг цаанаас нь хэлээд байгаа. Амьдралыг бодит гэд үзсэн хүмүүс бид нэр төөрдөг. Энэ амьдралыг бодит биш харин бидний дотоод ертөнц чинь бодит юм а гэдгийг ингээ ойлгочих юм бол тэг бид нэр төөрөхгүй. Өөрийгөө хийх ёстой юм хийгээл энэ богинохоо амьдралтаа гүцэх системаа гүцэгээл ингээл тий гүцэж чадахгүй байсан ч гэсэн чадахын төлөө тэр зөв голдролтой ороод тэгээд явж байгаад ингээд үргэлжлээд цааш хувь талангаараа явах юм бол бидний одоо жинхэнэ ач харгалын зам чи тэр юм а гэдгийг л би бол миний хувьд бол тэгж ойлгосон. Хүн болгонд тулахгүй шүү дээ. Өөрийнхөө янз янзын юмнаас өөрийнхөө таашаал аз жаргалыг мэдрээл явж л байгаа л та. Яг үнэ одоо ингээд таны ярьж байгаа зүйл дээр маш сонирхолтой юм руу арай гүнзгий ормоор санагдчихлаа л да. Тэр нь юу вэ гэсэн чинь бидний хүсэл гэдэг зүйл өөрөө ямар байх ёстой. Хүсэл тэр хүсэж байгаа зүйлийн маань хэмжээ хязгаар гэдэг юм шунал гэдэг зүйлийн талаар та яг юу гэж боддгийг. Одоо шунаал илүү хүсэл улам илүү аваалах юм бол тэрэндээ бүдрээл унаад байдаг гэж тэгж штэ тий. Энийг яаж тэмцвэртэй гэх юм уу зохистыг мөрлөөд тэр нэг хүн болгонд л шунал байгаа тий. За өнөөдөр энийг хийчихсэн, тэрийг хийчихсэн, тэрнийг авчихсан ч гэдэг юм уу нэг юм хүсэл тэмүүлэл шунал хоёрын заг ялгааг аюулсаа ойлгох хэрэгтэй юм болов. Та энэ дэр юу гэж боддээ? Яа, өстой сонирхолтой асуулт байна. Энэ маш нарийн одоо тэд гогцоо занглаа тайлах тийм асуултыг ингээд тавиад тийм сайхан бадаг гоё асуултууд ингээд асуух шах тусам надад баяр төрөд байгаа байхгүй. Тэгэхээр энэ зүйлийг ойлгоход бол нэг юм илүү их цааш нь ойлгох хэрэгтэй. Бид нэр програмчлагдсан одоо цаанаасаа параграф бидний сүнс чинь угаасаа цаанаасаа програмчлагдсан бодгалгууд байхгүй юу? Тэрийг л ойлгож байгаа. Тэгэхээр бидний програм юу юм бэ гэхээр бид нэр авж явахдаа маш их хатуу хэцүү мэдрэмжүүдийг авч идэг. Өгж явахдаа ад жаргалтай мэдрэмжүүдийг авч яхаар тийм програмд орсон цаанаасаа. Гэтэл чи аргын байр солигдсон юм шүү хичээ. Тэ? Тэгэхээр бид нар нөгөө аргал айгу баясаад байна гэж андуураад байгаа юм шүү баг. Тийм биш. Тэр нөгөө шунлаад хийжээ гэдэг шүү тэ. Тийм. Бид нар хүнд одоо зунгаарлцсан тэр эрчим энерги бид нар улам их доош нь татдаг бидний эрчим энерги лүг ойртоод байгаа байхгүй юу? Тэгэхээр хүн авах тусам бидний эрчим энерги унж идэг. Цаанаас тэр програм дээр тийм мэдрэмжүүдийг өгцөн байдаг. Аваад л шунаад л байх тусам бидний эрчим энерги нэг юм тийм савуулаг тийм юм зунгаарлцсан тийм бохир муухай тийм эрчимлүү ингээл унаад байдаг. Ер нь бол тэгээд өгөөд байхад л ер нь тийм нэг хөнхөн гоё эрчимтэй. Тэгээд нэг хүмүүс аад жаргалыгаа ингээд авчиiдэг. Тийм эрчимтэй. Одоо энэ бол бидний нөгөө яг сүнсний програм цаанаасаа өгсөн. Гэтэл яг авахтаа бид нар маш гоё таашаал авдаг. Тухайн үедээ баярдаг. Энэ бол бас нэгэн програм бас. Тэгэхээр одоо авсан болгон муу юм аа гэсэн үг биш байгаад байхгүй юу? Болно. Тэгтээ шунал сүр дээрээс авч гин үү? Эсвэл бид нэр шагнал болгож юм авч гин гэдгээс мэдрэмжүүд нь бас өөр. Одоо бид нар жишээлбэл өгөхийгөө өгчөөд авахыгаа авч байгаа бол биднэрт
жаргалын мэдрэмжүүд орж ирнэ гэх юм. Хэрвээ өхийгөө өгч чадаагүй мөртлөө дандаа аваад байх юм бол жаргалын мэдрэмж гэхээс илүү айдсын мэдрэмжүүд орж ирдэг юм. Тийм. Тэгэхээр энэ мэдрэмжүүдээ өөрөө ингэж ялгаад сайхан сурчих хэрэгтэй байна. Мэдрэмжүүдээ ялгаас. За би өглөө, би хийлүү, би өөрийгөө шагнаад би энийг авч ийн үү? Миний хувьд бол би өөрийгөө байнга шагнаж идэг бас. Тийм ээ? Одоо маш их олон цагаар ингээд ажиллаад ч юм уу тий. Одоо эсвэл нэг айгуу гоё одоо юм сурчаад тий. Тэгснийхаа дараа би ингээд гэл цаа нэг сайхан өөрийгөө нэг шагнаж гэл тий. Шагнадаг. Юугаар ч юм уу юу гэж байгаа юмараа шагнана штэ. Авчийн бас авч байгаа юу авчийн. Тийм ээ нэг өөртөө нэг гоё юм плач аваад өмсчихсэн байна гэдэг чинь би авчин штэ. Тэгэхээр энэ удаан мэдрэмж чинь надад шунлын мэдрэмжин дээр авч ийн үү эсвэл шагнал байна уу гэдэг дээр өөрийнх нь мэдрэмж орж ирнэ. Тэгээ чи энийг авах эрхтэй авахгүй чи ингээд авах ёстой гэдэг тийм гоё мэдрэмж орж ирээд тэгээд авч байгаа бол айгүй гоё тийм баяр аз жаргалыг мэдэрдэг. Тэрнээс ингээд бүр энийг авна, тэрийг авна гэх мөрөөдөл ингээд авах гэдэг дээр энэ тархиа програмчлчих юм бол дотроос нь айдас гэсэн ийм програмтай. Өгөх дээрээ тавьчихад өгөх гэд энэ тархин дээр тэг хүнд өгөх ер юу л өгч чадах байна тэрийг өгье гэсэн програм дээр ингээд тавьсан байхад тэрийг хэрвээ өгч чадчихад троос ингээд нэг гоё баясгал цэнгэл одоо юу гэдэг ажиглалын гоё мэдрэмжүүд мэдрэгддэг. Тэрийг зөвхөн ойлгоод авчвал тэгээд энэ дээр хөтлөгдөөд ингээд авах өгөхөө гоё тэнцвүүлээд ингээд явчих юм бол хүний юу чин цаанаас одоо нөгөө миний хэлдэг шиг нөгөө байгалийнхаа нөгөө юугаар авах өгөхийнхөө хуулиар ингээд явчихвал тэгээд тэр чин гоё ялтай. Өгдөг хоосроод бүр аимшигын хоосроод ингээд байдаггүй бас цаанаас. Яг нөгөө өгөх гэдэг агуулга юу вэ гэдгээ бас бид нар аягүй сайн ойлгох хэрэгтэй юм шиг байна л да тий. Нийгэмдэр маш олон үйл ажиллагаанууд юу гэдгийг тодорхой хэмжээг жишээ олгоод ярихад одоо буюу үлдэж гээл маш их мөнгө төгрөг хураагаалч гэдэг юм уу мөнгө төгрөг өгөөл ингэж байгаа зүйл бас их үзэгдэл байдаг тий. Тэгэхээр өгдөг зүйлийг бид нар зөвхөн эд материалаар ч юм уу одоо нөгөө гэж ойлгоод байдаг тий. Гэтэл чи өгөх гэдэг агуулга маш өргөн хүрээнд байгаад байна тийм ээ. Нэг талаар маш өргөн хүрээнд. Жишээлбэл одоо ингэж хүнд өгөх юмтай байж хүн үгүй штэ. Хүн юугаа өгөх юм бэ гэл ингээ хүн бас бодно штэ. За би өнөөдөр өгөх юмтай байна. Хүнд өгөөд тэгсэн чинь би юмгүй болчлоо. Юу ч өгөх юмгүй болчлоо. Тэгээ би цаашаа юугаа өгөх юм бэ гэж асууж магадгүй штэ хүн. Тийм. Угаасаа ч тийм. Хүн өгөх юмтай байж өгдөг. За тэгэхээр яг өгөх юмаа одоо их юм заавал өгснөөр тэр хүн өглөгч болтгоо шүү. Тэгэл одоо манай нийгэмдэр чинь ингээд айгүй баяжчаад ингээд тэгээд тэрийг одоо ингээд хүүхдүүд тэ ядарсан хүмүүст ингээд өглөө өгч ингээл сошиалор гаргаал өөрийгөө ингээд танилцуулаад ингэж өглөө өгч ин гэл. Гэтэл жишээлбэл Библиэлд ингэдэг штэ. Чи баруун гараараа хүнд өглөг өгч яхад зүүн гар чи мэдэх ёсгүй. Тэрийг өглөхийг л хийж ингэж өөрийгөө рекламчилж сурталчлах хэрэгсэл болохгүй. Өглөг бол өглөг. Хэрэгсэл болгоод байгаа өглөг бол өглөг биш ш. Тэр чи яаж та үндсэн мөн чанар нь өөрийгөө одоо олон нийтэд зарлах, таниулах тий. Нөгөө зорилго нь тийм өглөг биш. Өглөг биш тэр чин зүгээр юу болчихж байгаа байхгүй. Тэгээд ирэхээр чин тэр бол өглөг биш. Тэгээд хинч мэдхгүй. Бүр хажууд хүн чинь мэдэх нь байтал чиний нэг гар чи нөгөө гараа мэдэх хэсгүй гэж. Тэгэж өглөг тийм өглөг болгож одоо
тэндээ одоо юу гэдэг тий Акашинд очоод одоо тэр мэдхийн тэр юунда хураагдчих байдаг. Дээд ертөнцид. Одоо бидний нэгсний буян үйл гэдэг чинь тэндээ хурааг. Тэгтэл маш олон нийтээр цацаад би ийм том их юм өглөөгээд хэдэн саяар нүглөө хүч ингээд цацаад байдаг. Тэр чинь яг хуу энэ дэлхий дээр хийж байгаа үнэхээр сайн үйл байж болно л доо. Гэхдээ энэ даалт ертөнцийн бэлэг ертөнцийн тэр одоо юу гэдэг байгалийн хууль нь энэ дэлхий дээр явагдаад байгаа энэ хуультай таардгүй гэх юм уу да тий. Яг бидний энэ ертөнцийн хүмүүсийн одоо тархиар нөгөө сэтгцэн тийм нөгөө нийгмийн юу вэ штэ. Итгэл үнэмшил вэ штэ. Энэ итгэл үнэмшил одоо тэр болгон тэр одоо энэ дээд ертөнцийнхаа итгэл үнэмшилтэй тэр болгон таардгүй л гэсэн үг байхгүй. Эцэг хүмүүсийг бол гайхшруулж, алдмааруулж, ангаалгаж болно. Тэр бол хамаагүй штэ. Тэр нөгөө жүжигүүдэд тавиад яваад ич болно. Тэр жүжигийг үддэг хүн байвал үзээд тэгээд алгаад ташаад ингээд суучиж болно штэ. Зэхгүй үдэх сонирхолгүй ч юм уу эсвэл үзээд тэрийг ингээд нөгөө ийм юу үнцийг болгож авч чадахгүй юм уу бас хэтэрхий олон болчиход байгаа байхгүй. Юунууд байна л да тий. Амьдралдаа хийж байгаа сайхан юмнууд байна. Тэрийг заавал бүгдийг нуугаадаа гэж байгаа ч юм биш л дээ. Гэхдээ мөн чанараа хадгалаа л гэж гэсэн л тийм мессежүүд дотроос нь орж ирээд байна да. Би тантай санал нэг байна. Тэгээд яг нэг одоо аргын амьдрал бэлгийн талдаа гэдэг ингээ хоёлаа ярьчлаа тий. Таны хувьд бэлгийн талдаа ер нь оюун санаагаараа сүнсээрээ ингээд таны мэдээд явж хахад тэнд ер нь насны хязгаарч гэдэг юм уу? Баян хасны ялгаач гэдэг юм. Ер нь ялгаа гэдэг зүйл цаг хугацаа гэдэг зүйл ер нь байдаг юм болов. Энэ гурван зүйл дээр л ярих гэдэг юм л да. Цаг хугацаа, орон зай ер нь нөгөө хязгаар гэж байна уу? Тэ? Энэ талаар та нэг тайлбарлаач. Энэ яг энэ талдаа угаасаа бидний аргын амьдрал бол ингээд шал эсэргээрээ байгаад байгаа шүү дээ тий. Өвчин залуу, том жижиг бүдөө нарийн мөнгөтэй мөнгөгүй. Тэгээд нөгөө шаардлагаар ингээд асар олон төвжээ хүлээс одоо юу гэдэг богшмолуудыг ингээд өөрөө тавьцсан өөрсдийгөө тойруулаад тий. Өөрөөр тэр бол үнэхээр яг одооны байдал нийгмийн байдал дээр яг л тийм л байгаа шүү дээ. Ер нь нас, хөөс, баян ядуу юу гэдгийг чи бүл ямар ингээд хүний хөөрхөн муухай гэдгээр ингээд ялгахад байдаг. Гэтэл бидний чинь цаана байгаа тэр сүнснүүд чинь өөрөө тийм агуу юм байгаа юм. За ариухан юм байгаа юм. Энийг бид нэр бохирлоо хайрцагт аваач чихээ хөөрхий ятраага ингээ баг нөгөө юу одоо юу гэдэг нэг шимэл чигдэлтэй язар хөгц ингээд үүсгэн юм шиг тийм юм байдалд ингээ оруулаад яваад байгаа байхгүй. Тэгэхээр бидний хувьд бол одоо дээдэстэй дээд тэнгэртэй гэдэг юм уу бид нар ч бохирууд нь штэ. Би 50 настай ч байсан балчир, би 100 настай ч байсан балчир. 20 настай байсан ч балчир. Тэгэхээр тэр дээд одоо ертөнцийнхээ хувьд бид нар бүгдээрээ балчирууд. Одоо том зургаараа харахад бид нар баянч байсан, ядууч байсан, тахир дутууч байсан, өвчтэй өвчгүй бүгдээрээ бид нэр дээд тэнгэртэй ам бүхэн үнтэй. Ам бүхэн бүр өрдөө бриллиант. Үнцэн. Тэгэхээр бид нар дотроо бие биенийг тэр үнцэнээ чи баг үнцэнтэй, би баг том үнцэнтэй, чи муухай, чи сайхан ингээд ялгаад байгаа нь өөрөө тийм одоо юу гэдэг утгагүй гэхэд хайшаа яг утга өгдөг хүмүүстэй утгатай тий утга учраа тэрнээсээ олж аваад тэрнээсээ өөрийгөө ингээ хөглөөд өөрөө тэрнээсээ баяр баясгалангаа аваад идэх хүндээ бол утга учиртай тэгдэггүй хүмүүст бол утга учиргүй шүү дээ тэр чинь угаас тий тэгэхээр
Ер нь бид нар бүгдээрээ амьдралыг том зургаар нь хараад сурчих юм бол тийм жижигхэн юмнуудад ердөө ялгамж ялгаа өгөөд хайрын энерги цагаа тэрэндээ гарч зарцуулаад анхаарлаа тэр нэг тийм нэг сонин юм руу фокуслаад тий. Үгүй энэ чи цөөхөн одоо юу гэдэг яг хязгаартай цаг хугацаа биднэрт өгсөн шүү дээ амьдралч. Тэр амьдрах цаг хугацаагаа тийм юм зарцуулаад яваад байгаа хүмүүсийг төөрөд энэ чи хайрын цагаа, хайрын үнэтэй цагаа өөрийнхөө берландыг өөрөө зүлгэж байгаа оронд гадагшаага хүмүүсийг нулимаад ингээд тий өөрийнхөө бохироор ингээд хүмүүсийн тэр берландыг нуугдсан байгаа берланд дээр нь дахид дээрээс нь нэмж ингэж шороо асгаад байгаа юм шиг нэг тийм юм хийгээд яваад хаа болчихооч. Тэрнийг оронд өөрийнхөө сайхан берландыг өөрөө зүлгээ сууж ил та. Тий бусдын берландыг бас зүлгэхэд нь гоё юм урам өгөө сууж ил та тийм ээ. Тэгээд ингээд бол ялгамжгүй ханддаг. Цаг хугацааны хувьд ч гэсэн ялгаагүй. Бид нар цаг хугацаанд баригдаж амьдардаг шүү хүн төрөлхтөн чинь. Өглөө босоод ажилдаа явна, өдөр ингээд орой олчтой нэг үедээ тэгээд энэ ажлыг эндээ ингэж амжилж хийх бол болохгүй гэл. Гэтэл яг өөр дээрээ төвлөрөөд яг өөрийнхөө ингээд мэдрээд ингээ хийхэд ерөөс цаг хугацаагүй болчихно. Орон зайч гэж байхгүй. Тийм цаг хугацаа орон зайнаас аслагдсан тэр гоё мэдрэмжийг аваад тэгж ингэж тэлж өөрийгөө одоо өөрийнхөө юу гэдэг аура гэдэг юм тий өөрийнхөө тэр орон зайг ингэж тэлэх тусал хүн тэлэгдээл явна. Баригдах хүн баригдаал явна. Мэдээч бид нар ингээд нэг цаасан хайрцаг дотор орчих л да том цаасан хайрцаг дотор ороод ингээд тэр цаасан хайрцаг таглагдсан чинь ингээд цаасан хайрцагных нь ингээд завсраар ингээд нэг нарны гэрэл орж ирнэ штэ тий өдрийн гэрэл ч юм уу ямар нэгэн гэрэл мэрэл орж ирнэ. Тэгвэл бид нар тэр дотроос л тэр гэрлийн тухай ярина штэ. Энд ийм гэрэл орж байгаа. Одоо ингээд өнгөн ингээ хувирч тэрэн дэгж ингээд тий амьсгалахад бөхчин байна гэд ингээд айцсаа ингээд ярина да. Яг тэрнтэй адилхан. Бид нэр өөрсдөө тэгээд нэг одоо энэ сүнсэн бие нэг тийм хайрцаг дотор оруулчаад тэгээд тэр хайрцаг дотроосоо юу харагдаж үзэгдэж байгаагаа яриад айлгаад бусдыгаа айлгаад ингээд айцсаа цацаад байгаа. Тэгвэл тэр хайрцагнаас бүгдээрээ гарч тэгээд ирэхээр чинь өө ёо ямар гоё юм би агаар амьсгалаад үе нар чи юм би тийм билүү гэл ингээд гоё ингээд юу мэдрэмж үүсэн штэ тэр хүнд чинь. Сүнслэг юм дээр яриад байгаа шүү. Натан бие дээр яриаггүй сүнслэг биен дээр яриад байгаа. Тэр сүнслэг бие өөртөө тэгээд чөлөөлөдөхөө дөө. Хамаар хараатаа тэгээд ирэхээрээ хүн өөрөө аж аргалыг мэдрэхээс гадна нэг тийм гоё ингээд кайван амраа амгаланч болчихж байгаа юм шиг тийм мэдрэмжүүдийг ингээд үзээд ирэхээрээ хүн болгон юм гоё мэдрэмжтэй болчоосоо доо. Яг хүн энэ тэгвэл мэдрэмжүүдийг ингээд жоохон өхийсэн доо гэдэг ингээд хүн өөрийнх нь тэр хандлага өөрчлөгдөд ирэхээрээ хүмүүсийн хандлага өөрчлөлөд ирэхээр чи энэ чинь нэг юм нэгдсэн юм юу энерги болно одоо тий. Ингээд энэ чинь ингээд цаашаа нэгцээр хагаад ингээд ер нь нийгмээ ингээд гоё тэр хайрцагнаас нь гаргаад ч юм тий. Хүмүүсийн айцтаас нь гаргаад ирэхээрээ аяндаа юм ч бүтээд ирнэ шүү дээ. Угаасаа тийм мөнгөний айц гэдэг чинь угаасаа л зүгээр хүний хоорондын харилцааны айц гэсэн үг шүү. Хүмүүсийн одоо мөнгөний их үүсвэр чинь эрт дээрээсээ зүгээр хүмүүсийн хоорондын харилцааг зохицуулахын тулд гарчсан зүгээр цаас байгаа шүү. Цаастай хүн өөрөө айгаад байна шүү. Тэр цаасыг ихээр нь хэмжээгээр нь олох гал шунаад байна шүү. Тэр чинь зүгээр хүн хоорондыг биендээ өгөх ёстой тэр гоё өглөгөө өгөөд л явхад ч тэр цаас чи өөрөө оюунда ороод ирнэ гэсэн тийм мессежүүдийг одоо яг миний хувьд бол орж ирж байна. Энэ нөгөө хүндрэлтэн мөнгийг үүсгэсэн зоос цутгасаннаас эхлээл ер нь бол алдаа гарсан гэж бас нэг тиймэрхүү юм сонсч байсан. Тэгээд нөгөө энэний цаана үн цэн гэдэг зүйл бас алдагдсан болов те. Энэ зоос гэд мөнгө гэдэг зүйл гарч энэ нэг хиймэл хөөсрөлсөн юм хиймэл үн цэн бий болгоод байна шүү дээ те. Гэтэл яг нөгөө мөн чанартай, амин чанартай юу үн цэн гэдэг маань уг нь бол хүн өөрөө бүтээж идэг те.
Тийм солилцоогоор нөгөө хэрэгцээгээ хангадаг байсан цаг үе бас байгаа юм шиг байгаа юм. А тэр нь нөгөө нэг мөнгөөр солигдоод ирэнгүүтээ үн цэн гэдэг нөгөө нэг амин чанарынх нь зүйл одоо бол бас ингээд арай өөр төвшнөр яваад байна шүү дээ. Мөнгө гэдэг зүйлээр тий таны хэлснээр нөгөө хиймэл цаас гэдэг зүйлээр. Тийм. Талдаа айгүй гоё эн чинь хэлбарчилж байгаа юм шиг ирнээсээ яг одоо сүүлийн үед бол бүр нөгөө нэг технологи гараад гар утсаараа бүгдээрээ ингээд юу хийждэг болчлаа шүү дээ тий. Цаасан мөнгө болохгүй солилцоо хийдэггүй болцсон ч гэдэг юм уу. Эн чи яаж юм гэхээр яалтгүй л нөгөө нэг дахиад шал өөр болоод нөгөө амьд биеийн мөн чанарын үн цэн гэдэг нөгөө талдаа бас унжидаг юм болов тий. Тийм. Ер нь одоо ингээд мөнгө гарсан үеэс эхлээд ингээд хүн буруу алдаа гарсан гэж хэлдэг юм бол энэ бол бас алдаа бол.